За. За, live маань эхлэх дарагдсан уу? За, live ороод ирсэн байна те. За, өдрийн мэнд ээ манайхаан, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. За, өнөөдөр болвол 7 хоног болгоны 5 дахь өдөр манай хамт олонны зүгээс манай Facebook буюу энэ пэйж хуудаснаас топ 10, за гоё коммент бичдэг, коммент азтан, за олон групп рүү share хийдэг, одоо олон түгээж өгдөг share азтнаа ингээд гурван азтан тодруулна. За, яг 2 2 төрлөөр гурван азтан тодруулна. Өнөөдөр бол нийт 6 азтан тодруулж бэлэг бэлгийн гээд бэлэн мөнгө өгнө. Тэгээд манай хамт олон ярилцж байгаад одоо яг нэг хүн нэг хүн сонгоо 100 100 мянган төгрөг өгөх үү гэж байгаад, за ер нь хоёр хүн сонгочих юм бол арай хүртээлтэй байх юм байна гэж бодоод, за комментнээс хоёр азтан, share нээс хоёр азтан, за топ пин хоёр азтан ингэж тодруулахаар болсон. Тэгэхээр ер нь бол ингэсэн нь арай хүртээлтэй юм байна гэж үзсэн. За, та бүгддээ бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр бол ажлын энэ 7 хоногийн ажлын сүүлийн өдөр, баасан гарагийн өдөр. Тэгээ баасан гарагт одоо бүгдээрээ хоёр сайхан хоёр гинэ яана. 6 сайхан хүнд 6 хүнд 50 50 мянган төгрөг шилжүүлнэ. За, тэгэхээр live эхлэхээ азнаа тодруулж эхлэхийнхаа өмнө яг одоо манай дээр нээлттэй явагдаж байгаа идэвхтэй зарлагдсан байгаа сугалаануудыг та бүгддээ танилцуулъя. За, манайхан гоё гоё коммент бичээд олон олон групп рүү share хийгээд сугалаагаа аваад тэгээ бүгдээрээ гоё ороод ирээрээ. Өнөөдөр бол 6 хүнд бэлэг бэлгийн дээр бэлэн мөнгө өгнө. За, манай дээр идэвхтэй яваа сугалаа гэх юм бол Land Cruiser 300 буюу 25 25 онтой. За, одоогийн байдлаар бол 23% та явагдаж байна. Манай хамт олонны зүгээс 4 сарын 12-нд Land 300-ийн азтан тодруулна гэсэн урьдчилсан юм тов гарсан байгаа. За, тэгэхээр 4 сарын 12 бол одоохон тийм манайхаан. За, тийм учраас амжаад Land 300-ийн сугалаанд оролцоод Land 300-тай болох боломж байна. За, 30 сая төгрөг. 30 мянган төгрөгөөр оролцох боломжтой 30 сая төгрөг. Ийм одоо урамшуул зарласан байна. За, мөн манай дээр нээлттэй явагдаж байгаа байртай Монгол. За, энэ байртай Монгол бол одоо Яармагийн Сакура хотхонд байрлалтай 41 метр квадрат, 41.7 метр квадрат, 51 лөө 51.7 метр квадрат хоёр өрөө байр бэлдсэн байгаа. За, манайх бол энэ байрыг бол хоосон өгөхгүй. Манай дээр бол гал тогооны тавилга, за зочны өрөө ингээд тохижуулаад өгье гэж одоо хэлсэн байгаа. Тэгэхээр одоо энэ харагдаж байгаа байр одоо яг энэ блок бол ашиглалтанд орчихсон байгаа юм билээ. Энэ блокны 10 давхарт бид бүхэн хоёр өрөө орон сууц бэлдсэн байгаа. Тэгэхээр одоо бас хоосонгүй энэ чи одоо тавилгатай нь ингээд дүүрэн өгөх учраас та бүгд маань бас байртай Монгол сугалаанд оролцож хоёр өрөө байртай болох бүрэн боломжтой шүү. За, Бат үлзий азтан болъё гэсэн байна. За, ням шиг орой мэнд ээ гэсэн байна. За, бүгдэнд нь орой мэнд ээ share хийгээд ороод ирлээ гинэ. За, бүгдэнд нь орой мэнд шүү манайхаан. За, мянган төгрөгийн машин маань бол өстө пуужинцаар байгаа 56% хүрсэн байна. За, Lexus iX 300 автомашины маань тохирол бол 3 сарын 29 буюу бүтэн сайн өдөр. Одоо 9 хоногийн дараа гэсэн үг шүү дээ. Бүтэн сайн өдөр тохирол нь явагдаж азтандаа хүрнэ. Тэгэхээр мянган төгрөг учраас та бүгд маань гоё 5 сугалаа 10 сугалаа аваад тэгээд энэ IS 300-та болох боломжтой. За, мөн IS 300 маань дагалдаад бас өөр нэг одоо IX 300 сугалаа авсан хүнд 2 сая төгрөг, бэлэн 2 сая төгрөгийн урамшуулал бас хонживтой байгаа. Тэгэхээр IS 300-та болох боломжтой, 2 сая төгрөгтэй болох боломжтой байна. За, iPhone 17 Pro байна. 1000 төгрөгөөр оролцох боломжтой. Та ерөөсөө шууд оролцох цэс дээр дараад сугалаанд оролцох боломжтой. Одоогийн байдлаар 40% та явагдаж байна. За, саятан сугалааны маань азтан одоо өнөөдөр нэг цагийн тохирлын таавар тодорсон. За, дараагийн саятан маань бол дөрвөн ёсоор эхэлсэн байна. За, манайхан бүгдээрээ ороод ирнэ шүү. Бүгдээрээ ороод ирнэ. Лайк, share, топ азтнуудаа тодруулнаа комменттэй. За, манай дээр нээлттэй яваа сугалаа. За, яг одоо энэ шууд оролцох цэс дээр дараад сугалаа хэрхэн авахыг та бүхэндээ заагаад өгье. За, та зөвхөн өөрийн баталгаад утасны дугаарыг зөв оруулахад болно. За, энэ дээр тэгэхээр азтан болчих юм бол таны гар утасны чинь дугаар руу залгах учраас манайхан одоо дугаараа заавал одоо хянамгаа зөв бичих ёстой шүү. Буруу дугаар бичиж болохгүй. За, өөрийнхөө дурын дугаарыг бичээд. За, сугалааныхаа тоог сонгоно. За, нэг таван сугалаа авчий даа гээд ингээд тав дээр дарчихна. За, дараагийнх дээр дараад. За, одоо та ингээ мэдээллийг хяначихна за юу. Саятны сугалаанд орох гэж байгаа юм байна. 5 ширхэг сугалаа авсан юм байна. Мөнгөн дүн нь ердөө 5000 болох юм байна. Энэ дээр та өөрийнхөө гар утасны дугаарыг үнэн зөв бичнэ. За, тэгээ дараагийнх гэдэг алхам дээр дараад, за, төлбөрийн сонголтоо хийнэ. Төлбөрөө QPay эсвэл банкны бусад банкаар төлөх боломжтой. Ингээд та ердөө манай Grand Lotto цэг мн-ээр, одоо Grand Lotto цэг мн-ээр гаргаад өгч те. Grand Lotto цэг мн-ээр манай дээр нээлттэй байгаа маш олон төрлийн сугалаанд оролцох боломжтой. За, Grand Lotto цэг мн гээд манайхан дээр харагдчих те. Манайхан бол Grand Lotto цэг мн вебсайтаар сугалаа авдаг хүмүүс байгаа. За, мөн нэг бүрчлэн дансаар сугалаа авдаг байгаа. Тэгэхээр одоо та аль ч одоо боломжоор өөртөө гоё тохирохоор сугалааг авч болно. За, Пүрэвжаргал хай гэсэн байна. Хай. За, ажлын Баасан гарагийн ажлын сүүлийн өдөр манайх одоо эрч хүчээр дүүрэн ажлын цагаа дуусгаад одоо амралтын 2 өдөр амарнаа. За, тэгэхээр манай хамт олонны зүгээс шеэр хоёр азтан тодруулна. Сайхан коммент бичдэг хоёр хүнийг тодруулна. За, мөн хоёр пэйжтэй байгаа шүү дээ. Манай хоёр пэйжээсээ нэг нэг топ би тодруулнаа. За, манайх одоо яг миний лайв хийж байгаа Grand Systems гээд албан ёсны Facebook пэйж хуудас маань байна. 93 мянган дагагчтай. За, манай дээр албан ёсны хоёрдугаар пэйж хуудас гэж нээгдсэн. Энэ болохоор Grand сугалаа гэж нээгдсэн байгаа. За, одоо нүүр дээд хэсэгтээ болохоор албан ёсны хоёрдугаар пэйж гэдэг тийм хаягтай байгаа шүү. Тэгэхээр энэ хоёр пэйжээсээ азтангуудаа тодруулна. За, тэгэхээр манайхан гоё зүрхээр давалгаалъя. Бүгдийг гоё харъя. Зүрхээр давалгаалъя. Шеэр хийе. За, манай дээр нээлттэй байгаа сугалаануудаас сугалаа авъя. За, хэрвээ сугалаа яаж авах юм мэдэхгүй байгаа бол яг одоо лайв хийж байгаа энэ явцад та бүхэн маань сугалааныхаа мэдээллийг асууж авах боломжтой. За, Пүрэвжаргал сугалаа авдаг даа гэнэ. За, тэгэлгүй яах вэ, мэдээж гоё сугалаа авч иж азтан болно. Сугалаа авч иж азийн дуудлага авч байртай болно, машинтай болно, тэ сая төгрөгтэй болно, iPhone 17 Pro-той болно. За, ердөө л одоо энэ сугалаануудаар азтан болох боломжтой. За, манай энд Land 300 харагдаж байна. За, манай Land 300-ийн сугалаа авах данс гэх юм бол 52 22 14 66 23 гэсэн данс эзэмшигчийн нэр нь Grand Systems гэсэн байгаа. За, гүйлгээний утга дээр зөвхөн гар утасныхаа дугаарыг бичнэ. Зөвхөн гар утасныхаа дугаарыг бичнэ шүү манайхаа. За, тэгээ өөрийнхөө тохирох дүнгээр мөнгөн дүнгээр гүйлгээ хийнэ. За, энэ бол одоо Land 300 маань мэдээлэл байна. За, тэг километр явсан юм байна. 25 25 онтой. За, манайх бол Мөнххадаагаас оруулж ирсэн асфальтын саарл өнгөтэй шаргал салонтой арьсан суудалтай үнэхээр тасархай Land 300 автомашин маань байгаа шүү. Та 30 мянган төгрөгөөр сугалаанд оролцох боломжтой. За, сугалааны данс гэх юм бол 52 22 14 66 23 гэсэн энэ дансанд 30 мянган төгрөг хийгээд сугалааг авах боломжтой. За, баярлалаа. Үнэхээр мундаг сэтгэлтэй хамт олон шүү. Энэ их сэтгэлийг нь атгаад авчих юмсан даа гэсэн байна манай ням хишиг маань. Манай ням хишиг болвол манай лайвны болвол байнгын одоо идэвхтэй коммент бичдэг те. Би ингээд нэг юм хэлэхэд дандаа ингээ хариуг нь ням хишиг өгдөг. Ням хишиг маань дандаа гоё гоё асуулт тавьдаг. Би ингээ тэрэнд нь маш гоё хариулдаг. Манай одоо лайвтай гоё эргэх холбоотой явдаг. Одоо ням хишиг маань байна. Одоо би ингээд гоё коммент бичдэг хүмүүсээ бүр ингээ нүдлээд авчихсан байгаа за юу. Хэн хэн гоё ийм коммент бичдэг дээ, тэгдэг дээ гэд. За, үнэн бай гэдэг хүн маань эргэн тойрны хайртай хүмүүсийнхээ дугаар дээр сугалаа авч бэлэг бариад байгаа штэ. Азтан болвол гайх байх та гэнэ. Яагаад одоо чиний сугалаа авсан хүн рүү азтан боллоо, сугалаа авсан уу гэдгсэн чинь сугалаа аваагүй штэ гэвэл одоо яана тий. Хүмүүс чи итгэхээ байж штэ тэгвэл. За, гэхдээ бас гоё бэлэг болно штэ тий. Сугалаа авч ирж гэнэ гэдэг чинь. За, Пүрэвжаргал маань хэзээ нэг өдөр машины азтан болноо. Алюшка, Алюшка амжилт хүсье гэсэн байна. За, бүгдэнд нь амжилт хүсье. За, эхлээд аль азтнаасаа эхлэх вэ? Комментоо тодруулах уу? Шеэр азтаа тодруулах уу? Топ пинээ тодруулах уу гэхээр за комментөөсөө эхэлчихье гэж бодож байна. За, комментөөсөө эхэлчихье. За, би лайв эхлэхийнхээ өмнө коммент шүүж байгаад комментийнхаа азтнуудыг өөр нь ингээд зүслээд авчихсан байгаа. За, тэгэхээр эхний коммент азтангийнхаа комментыг нь сугалаа авцаа. Манай Отгон Нямсүрэн байнга сугалаа авдаг шүү. Наран наран маань амжилт гэсэн байна. За, эхний гоё комментыг уншиж өгье. Манай байр машин бэлдсэн шүү, ороод ирээрэй гэдэг одоо лайв хийсэн шүү дээ, тэ. Байран дээр очиж хоёр машин авч очиж хийсэн лайв доор Гээцэг Чин зориг гэдэг хүн маань өмнө нь сугалаанд нэг итгэдэггүй байлаа. Харин манай танил эндээс азтан болоод авахад нь үнэхээр итгэдэг болсон шүү. Шударга гоё хамт олон байлээ. Нэг л өдөр азтан болно гэдэгтээ найдаад байгаа шүү гэнэ. За, сугалаа болох мөчид хэлчихнэ гэнэ. За, 3 сарын 7 насан сугалааны тохирол юм уу гэнэ. За, энэ манай коммент азтан. За, гоё тодруулаад өгөөрэй. Гээцэг чин зэрэг гэдэг хүмүүсийг яг одоо меншн хийгээд манай дээр бичсэн комментийнхоо дор харилцнаа. За, нэг азтан маань. За, нэг азтнаа би ямар комментыг сонгосон гэж бодож байна? Ямар комментыг сонгосон гэж бодож байна? За, энэ болохоор за манай лайвууд ч дээр яг одоо ингээд лайв дээр идэвхтэй байгаа Бэцэг ням хишиг гэдэг эгч байгаа. Эмэгтэй хүн юм шиг байлээ. За, яг ингээ манай ингээ бид одоо манай эрэгтэй хөтлөгч лайв хийдэг, эмэгтэй хөтлөгч би ч лайв хийдэг. Бид хоёр ингээ хамтаараа ч ингээ лайв хийдэг. Тэгээ лайвн дунд ингээд одоо маш идэвхтэй сэтгэгдэл коммент бичдэг. За, олон найз нөхдөө манай лайвны доор меншн хийж хуваалцдаг. За, өөрийнхөө Facebook руу ч гэсэн манай сугалаа лайв мэдээллийг маш их хуваалцсан. За, яг одоо лайв үзчихсэн да Бэцэг ням хишиг гээд. Энэ эгч манай топ фэн юм байлээ. За, Бэцэг ням хишиг маань одоо лайваа үзэж гин үү? Коммент азтан боллоо, 50 мянган төгрөгийн азтан болсон шүү ням хишгээ. За, манай нөгөө нэг азтан гэх юм бол эерэг сайхан коммент бичсэн Чин зориг гэдэг азтан маань. Энэ хоёр азтангаа би коммент азтнаар тодруулаад 50 50 мянган төгрөгийг илгээнэ. За, энэ лайв доороо меншн хийчихье манайхаа. Лайв доор меншн хийчихье. За, ням шиг гэдэг хүн азтан болсон. Чин гээчиг Цэн зориг гэдэг фэйсбүүктэй хүн азтан болсон. Ёстой гоё байна тий. За, ням шиг хай гэд ороод ирлээ шүү. За, ням шиг маань азтан болсон. Одоо манай лайвууд дунд маш гоё эерэг коммент бичиж орж ирдэг. За, мөн өөрийнхөө Facebook хуудас руу болоод манай бүх сайхан мэдээллийг шеэрлж өгдөг юм байлээ. За, тэгээд энэ лайв дууссныхаа дараа азтнуудтайгаа Facebook пэйж хуудасаараа чат бичээд дансны мэдээллийг нь аваад тэгээ гүйлгээ хийнэ. За, тэгэхээр та бас найдлагаа тасарч болохгүй. За, одоо хоёр азтнаа тодруулчих та. За, коммент азтан болвол Бэцэг ням шиг маань боллоо. За, Гээцэг чин зориг гээд эерэг сайхан коммент бичсэн хүнээр тодрууллаа. За, хэрвээ та манай дараагийн коммент азтан болохыг хүсч байвал эерэг сайхан сэтгэгдлийн үгээ эсвэл амьдралд талархаж болно. Манай хамт олонд эсвэл азтан болсон хонжвар хожсон хүндээ одоо сэтгэлээ илэрхийлж болно. Маш сайхан энэ нийгэмд гоё эерэг сайхан сэтгэгдэл төрүүлсэн ийм гоё гэгээ хандлагатай хүмүүс бид бүхэн 7 хоног болгоны 5 дахь өдөр азтнаа ингэж тодруулах уламжлалтай болсон. За, тэгэхээр өнөөдрийн комментны азтан болвол ням хишиг Гээцэг чин зориг хоёр маань боллоо. За, одоо топ фэн. За, топ фэн манайхаа ингэхээр болсон. Манай дээр хоёр Facebook пэйж хуудас байгаа тий. За, нэг нь яг одоо миний явж байгаа Grand Systems гэдэг пэйж хуудас байна. За, нөгөөх нь гэх юм бол одоо Grand цуглаа гэсэн хоёр Facebook пэйж хуудас байгаа. За, эхний пэйж хуудас маань бол Grand цуглаа Facebook пэйж хуудас маань бол 93 мянган дагагчтай. Энэ дундаасаа нэг топ фэнийг тодруулнаа, өнөөдөр азтан болно гэсэн байна. Баттарж гарсан азтан болно. Эерэг сайхан сэтгэгдэл бичээд манай мэдээллийг олон сайхан групп, олон сайхан хүмүүст одоо шеэрлэж түгээснээрээ та манай энэ урамшууллын 50 мянган төгрөгийн азтан болох боломжтой. За, та уцаа өгч байна да. За, манай дээр хоёр Facebook пэйж хуудас байгаа гэсэн тий. Нэг нь яг одоо live явж байгаа Grand Systems байна. За, нөгөөх нь манай албан ёсны хоёр дахь пэйж хуудас Grand цуглаагийн хуудас байгаа. За, яг одоо энд live явж байна манайхаа. Яг одоо live явж байгаа Grand Systems гэдэг эндээс би топ фэн за ингээ босч. За, топ фэн яаж шалгаруулах вэ гэх юм бол одоо followers руу дарлаа. Ингээ followers руу дарч top fan гэдээ гараад ирнэ заа. За, хамгийн эхэнд байгаа хүнийг тодруулнаа. За, энэ хэн гэж байна? Сарана авшээ Бэцэг баяр энэ баяр цэцэг гэдэг юм байна. За, одоо яг ингээ топ fan гэдгээс доошоо хамгийн эхэнд гарч ирсэн энэ цэг баяр цэцэг гэдэг хүн маань энэ удаагийн 7 хоногийн топ fan азтан боллоо. За, энэ нэг болохоор яг Facebook page цаанаасаа ингэж гаргаж ирж ингэж солигддог юм байлээ. Мэдээж энэ баяр цэцэг гэдэг хүн маань бол манай топ fan-ы одоо тэмдэглэгээтэй топ fan хүмүүс дундаасаа бид нар ингэж тодруулдаг. За, тэгээ энэ цэг баяр цэцэг маань манай топ fan азтан боллоо шүү. Одоо гоё дараа нь меншн явуулчихнаа. Сэтгэл төрсэн газар хөл хүрдэг ээ. Азтай байна. Зөв хандлагыг чинь үр дүн шүү дээ. Баяр хүргэе хоёр азтандаа гинэ. Үг амьтай гэж үнэн шүү. Ам юугаар болох нь бялхана амьдрал юу тэрүүгээр биелнэ гинэ. Өдрийн мэнд гэсэн байна. Өдрийн мэнд ээ, азтан болно шүү бүгдээрээ. Ийм сайхан зорилготой шударга сайхан суулаа явуулдаг та бүхэнд ажлын амжилт хүсье. Олон гэр бүлийн амьдралыг өөрчилж буян болдог та бүхэнд буян буцахдаа будаа мэт асгарч ирнэ. Та бүхний ажилд өндрөөс өндөр амжилт хүсье гэсэн байна. Баярлалаа. Ингээд та бүхэн маань гоё одоо цаг ямагт манай reel бичлэг live дээр эерэг сайхан сэтгэгдлээ хуваалцаад дараа дараагийн маань азтан болж 50 мянган төгрөгийн эзэн болох боломжтой. За, эхний топын азтан болвол Grand Systems буюу 93 мянган дагагчтай Facebook page хуудаснаас тодорлоо. Энэ цэг Баяр цэцэг гэдэг хаягтай хүн байлаа. Топ 1-ийг бол яг followers дарж байгаад манай топ 1 гэдэг одоо хүмүүс дундаас хамгийн их нь гарсан хүнийг бид бүхэн 50 мянган төгрөгөөр шагнаж урамшуулж байгаа. За, дараагийн Facebook page хуудас бол Grand сугалаа гээд манай албан ёсны Facebook page хуудасаа. Хоёрдугаар Facebook page хуудас. Албан ёсных шүү манайхаа. Албан ёсны Facebook. За, харж авсан уу? За, эндээс одоо топ азтнаа ингэж харж байгаа шүү дээ, тэ. За, followers хэсэг нь хаана вэ? За, followers дээр дарлаа. Энэ top pins. Top pin дээр нь дараагүй гэнэ намайг. За, top pin дээр нь дарлаа. Заяа Бат Заяа. Заяа Бат Заяа гэдэг хүн маань манай албан ёсны хоёрдугаар Facebook page хуудас болох Grand Суулаа гэдэг Facebook page хуудаснаас азтан боллоо. За, Заяа Бат Заяа. За, өнөөдөр чинь коммент азтнаас Гэцэг Ганзориг гэдэг хүн азтан боллоо. За, мөн нөгөө нэг азтан маань болохоор манай байнгын коммент бичдэг. Ням шиг маань азтан боллоо. Баяр хүргэе. За, мөн манай хоёр топ пинээс эхний Facebook page хуудаснаас Энцэг Бат шиг гэдэг хүн азтан болсон болвол албан ёсны хоёрдугаар пэйж хуудаснаас Батзаяа Заяа гэдэг хүн тодорлоо. За, одоо хоёр азтан байгаа тий. Одоо хоёр азтнаа тодруулнаа. Одоогийн хоёр азтан болвол шэр азтан байгаа. За, шээрээ тодруулахдаа манайх яадаг вэ гэх юм бол манайх тийм мэдээллийн сан үүсгэсэн байгаа. Хэн хэн шээрлж гин гэдэг шээр хийдэг хүмүүсийнхаа нэрсийн одоо Facebook нэрсийн жагсаалтыг гаргачихсан байгаа. За, хэрвээ та манай энэ одоо live бичлэг reels-ийг share тогтмол шээрлэдэг болвол та азтан болно гэсэн үг. Ямар азтан болох вэ гэх юм бол манай шээр азтан болж 7 хоног бүрийн 5 дахь өдөр 7 хоног бүрийн баасан гарагт яг энэ цаг мөчид азтан болох боломжтой. За, энэ дээр манайхаа юу гэсэн байгаа? Манай идэвхтэй шээр хийдэг хүмүүсийг энэ дээр ингээ нэрсийг ингээ бүгдийг ингээд юу үүсгээд гаргаад ирсэн байгаа. Манай одоо ингээл те Ганзориг Хүрэл Чимгээ Чимгээ 9 Эрдэнэ Батзаяа Алтан түлхүүр гэдэг энэ хүмүүс бол яасан бэ гэх юм бол манай мэдээлэл, манай reel бичлэг live-ыг тогтмол шээрлээд манай дээр нөгөө шээр ингээд тогтмол шээрлэдэг хүмүүсийн бүртгэл дунд орчихсон хүмүүсийн Facebook дээр байгаа. За, тэгэхээр одоо бүгдээрээ нэгдүгээр шээр азтнаа тодруулъя. Хоёр шээр азтан тодруулахар байгаа. За эхэлье. За, эхэлье. Миний нэр дээр байсан байж дээ гэнэ. Аа, байлгүй яах вэ? Шээр хийдэг бол таны нэр байгаа. За, Ганзориг Хүрэлбаатар. За, Ганзориг Хүрэлбаатар яг live үзэж гин үү? Ганзориг Хүрэлбаатар гэдэг хүн маань шээр азтан боллоо. За, одоо дахиад нэг хүрд эргүүлж шээр азтнаа тодруулнаа. За, тэгэхээр та бүхэн маань хамгийн гол нь манай албан ёсны хоёр Facebook page хуудсанд орж байгаа reel бичлэг live-ыг өөрийн Facebook хуудас болон за идэвхтэй группүүд рүү share хийснээр ингэж манай рандомоор сонгогддог шээр азтан болно. За, хоёрдугаар шээр азтнаа тодруулъя. Хоёрдугаар шээр азтнаа тодруулъя. Яа. Аа цэг Монгол хүү гэнэ. За, би зургийг дараад авчи. Аа цэг Монгол хүү. За, нөгөө нэг азтан маань хэн гэдэг хүн байсан бэлээ. За, нөгөө нэг азтан маань Ганзориг Хүрэлбаатар юм байна. За, одоо яг энэ азтнуудтай болоод бид нар одоо гоё меншн хийж байгаад story хийгээд азтан болсныг мэдэгдэнэ. Хараахан live үзэж амжаагүй байгаа юм шиг байна. Өнөөдөр live өнөөдөр азтан болсон хүмүүсээс манай байнгын үзэгч, байнгын эерэг сайхан коммент бичдэг, манай хамт олонтой үргэлж хамт байдаг Ням хишиг маань live үзэж байсан. За, бусд нь бол өнөөдрийнхөө live-ыг хараахан үзээгүй юм шиг байна. За, гэхдээ та бүгдэд бүгдэнд нь боломж байгаа. Ямар боломж юм бэ гэхээр ердөө л одоо Facebook руугаа шеэрлэж, за эсвэл эерэг сайхан коммент бичиж, манай Facebook page дээр ингэж үргэлж одоо Reels дээр те лайк зүрхээ ингээд харамгүй хайрладаг. Та бүхэн болвол одоо манай юу. Азтан болох боломжтой. За, энэ бол like, share, top pin азтан гэж явдаг тий. Top pin, share азтан, comment азтан гэж явдаг. За, тэгэхээр энэ бол бас энэ хүмүүс маань манай дээр сугалаа авдаг ч байсан, авдаггүй ч байсан, ямар ч байсан манай Facebook page хуудастай үргэлж хамт байж манай мэдээллийг цаг алдалгүй бусдад түгээж бидэнтэй үргэлж хамт байдаг болохоор нь ингэж гоё урамшуулж байгаа. За, random бол шударга шүү гэнэ. Random бол ингэ шударгаа ингэ сайхан share хийсэн хүмүүсийн жагсаалтыг гаргачихсан, нэрээ шууд copy paste хийж ингэж тавьчаал тэгээ яг ингэ random-оор та бүхэнд ингэ шууд тодруулж байна. За, тэгэхээр бол 50 мянган төгрөг гэдэг чинь одоо хүний амьдралд одоо янз бүрийн байдлаар л хэрэг болно те. Магадгүй өдөр гоё сайхан дуртай хоолоо авч идэж болно. Наана цаанаа гээд ахуй амьдрал гээд бүх юмдаа ингээд жоохон хэрэг болох, нэмэр болох үүднээс бид нар хоёр одоо 6 азтандаа 50 50 мянган төгрөг ингээ өгч байна. За, бид нар бол уг нь ингээд нэг нэг хүн сонгоод 100 100 мянган төгрөг өгье гэж ярьж байсан боловч 50 50 мянгыг ингээ хоёр хүнд өгөх юм бол бүр илүү хүртээлтэй байх юм байна тий. 6 хүн нэг дор азтан болох боломжтой байна. 6 хүн маань 50 мянган төгрөгтэй болох боломжтой байна гэж бодсон учраас ингэсэн байгаамаа. За, тэгэхээр өнөөдөр бол баасан гарагийн өдөр, мэдээж манай дээр нээлттэй маш олон сугалаа явагдаж байна. Та азын дуудлага аваад 50 мянган төгрөгөөс ч илүү олон одоо тий мөнгөн дүнтэй юу хонжуур хожих боломжтой шүү дээ. За, одоо нээлттэй явагдаж байгаа манай Гранд Лото цэг имийг явчаа. За, гоё сугалаа шүү гэнэ отхоо маань. За, энэ гоё сугалаанаасаа би гоё сугалаа аваад байгаараа манайхаа нээлттэй олон олон сугалаанууд байна. За, лаанд 300 маань 23% хүрсэн. 25 25 онтой цоо шинэ автомашин байгаа. Манайх бол албан ёсны борлуулагч Мөнх хадагаас авсан тэг км гүйлттэй суудлын гялгар, хуулах, шалавч бүгд окей. За, дээрээ тасархай өнгөтэй, асфальтын саарл өнгөтэй энэ автомашины сугалаанд та 30 мянган төгрөгөөр оролцох боломжтой. За, мөн шууд оролцох дээр дараа шууд оролцож болно. Эсвэл дансаар авч болно. Лаан 300 сугалааг дансаар авч болно. За, дансны дугаар гэх юм бол 52 22 14 66 23 гэсэн Grand Systems гэдэг албан ёсны данс эзэмшигчтэй гүйлгээний утга дээр та зөвхөн гаргацсныхаа дугаарыг бичнэ. Нэг сугалаа 30 мянга, хоёр сугалаа 60 мянга, гурван сугалаа 90 мянга гээд явах боломжтой. За, манай Ланд 300-ийн хувьд бол ийм байна. За, 30 сая төгрөгтэй болъё л да тий. 30 сая төгрөгтэй болохын тулд 30 мянган төгрөгөөр том мөнгө том боломж сугалаанд оролцоно. Том мөнгө том боломж. За, мөн шууд оролцох дээр дараад оролцож болно. Тэр 30 сая төгрөгтэй болчвол нэлээд их юм хийнэ. Одоо шинээр бизнес эрхлэе гэж төлөвлөж байгаа хүмүүс бол бизнес эрхэлчихнэ. За, байр авъя гэж байгаа хүн бол байрныхаа урьдчилгааг хийчихнэ. Автомашин авъя гэж бодож байгаа бол автомашинаа 30 сая төгрөгт айгүй хөөрхөн автомашин бол олдчихно. За, тэгэхээр бас 30 сая төгрөгтэй болчих юм бол амьдрал бас нэлээд өөрчлөгдөж, нэлээд дээшлэх байх гэж бодож байна. За, байртай Монгол гэ хоёр өрөө байр манай дээр орж ирсэн байгаа тий. Манайх бол гал морин жилдээ байртай болгоё. Байр оруулж ирээгээд 30 мянган төгрөгөөр байрны сугалаа оруулж ирсэн. За, энэ бол одоо Яармагт байрлах, Яармагт нисэгт байрлах Сакура хотхонд 10 давхарт байгаа 51.7 метр квадраттай хоёр өрөө саруулхан том гоё байр байгаа. Энэ байраа бид бүхэн хоосон зүгээр нэг байр түлхүүр өгөхгүй. Манай хамт олонны зүгээс тохижуулаад өгнө. Гал тогооны тавилгыг хийлгээд өгнө. За, зурагтны тавиур, буйданг аваа тавиад өгнө. Хивс дороожоор нь ингээд гоё азтангаа орж ирэхэд гоё дулаан уур амьсгалтай яг гэртээ орж ирсэн юм шиг мэдрэмж төрүүлэхийн тулд бид бүхэн болвол хоёр өрөө байрныхаа азтанд байрыг нь сайхан тохижуулаад өгье гэж төлөвлөсөн байгаа. Тэгэхээр байрны тохижилт бол удахгүй эхэлнэ. Та харин 30 мянган төгрөгөөр байрныхаа сугалаанд хамрагдаад одоо байраа хэрхэн тохижихыг хүлээж байгаарай гэж хэлмээр байна. За, 1000 төгрөгийн машин Lexus IS 300 гэдэг автомашин байгаа. За, дөрвөн дугаар хөтлөгчтэй, хоёр яндантай бүр супер автомашин байгаа. Хоёр яндантай, тэгээ дээд километр цаг нь болохоор 260 км цаг хурдлах боломжтой. За яа, энэ бол зөвхөн залуусын тасархай сонирхол гэж бодож байна. За, тэгээ Lexus-ийн машин бол тав тухын luxury байдлаараа бол үнэхээр нэртэй. Тэр дундаа гоё залуучууд сонирхох байх гэж бодож байна. За, байнга сугалаанд оролцдгоо. Нэг л өдөр азтан болох байх та гинэ. Бүгдээрээ нэрээ нэг л өдөр азтан болно. Ингэж гоё олон хүнийг гоё сугалаа бүрдүүлээд нэг айл өрхийг автомашинтай болгоод сая төгрөгтэй болгоод 17 протой болгож байгаа тэр их буян нь буцаад та хэдэд нь ирнэ гэж одоо бүр сэтгэл дүүрэн хэлмээр байна. За, iPhone 17 Pro гар утасны сугалаанд 1000 төгрөгөөр оролцох боломжтой. Яг вэ 1000 төгрөгөөр iPhone 17-гийн сугалаанд оролцоод өөрийнхөө гар утсыг шинэчилье л да, тий. Тэртээ тэрнгууд iPhone чинь бараг ингээд жил болгон л шинэ загвараа ингээд гаргадаг болсон байна. Тэгээ энэ намрын хувьд бол iPhone 17 Pro гарч ирсэн. Тэгээ манайх бол iPhone 17 Pro-го 1000 төгрөгийн сугалаанд оруулж ирсэн. Тэгэхээр та бүгд маань сүүлийн үеийн маш гоё гар утсыг 1000 төгрөгөөр оролцох боломжтой. За, Grand Lotto цэгийн мэйл рүүгээ ороод манайхаан шууд оролцох штэ, ерөөсөө шууд оролцох. Тэгээд л азтан болно. За, саятын сугалаа маань 3% болсон байх шүү. Ёстой ямар хурдан юм бэ те? 1000 төгрөгөөр оролцох боломжтой. Яагаад би хурдан юм бэ гэж юм бэ гэх юм бол өнөөдөр манайх одоо бас ээлжит саятнаа тодруулсан. Саятны маань сугалаа дүүрээд өнөөдөр 13 цагт саятныхаа тохирлыг явуулсан. За, тэгээд сая тохирол явагдаад одоо нэг 3 4 цагийн дараа гэхээр манай саятны сугалаа бол 3% та болсон байна. За, шеэр бичүүлье гэнэ. За, манайх бол яг ингээд reel бичлэгнүүдийнхаа share ийг харж байгаад хэн хэн share лсэн байна гээд Facebook-ийнхаа нэрийг тэмдэглээд тийм бүртгэл үүсгэсэн явж байгаа. За, тэгэхээр та 7 хоног болгоны 5 дахь өдөр яг энэ цаг мөчид манай comment азтан болж болно, share азтан болж болно. За, манай Facebook-ийн page ийн top pin азтан болж болно. За, тэгээд та гоё дансандаа 50 мянган төгрөгөөр одоо манайхтай хамт байсны чинь төлөө бид бүхэн баярлалаа гэдэг сэтгэлийн үүднээс энэхүү ингэж урамшууллын бэлгийг олгож байгаа. За, тэгэхээр азтнаа тодруулаад өнөөдрийнхөө гол үйл ажиллагаанд орчихсон. За, сугалааны талаар мэдээлэл авах, асууж тодруулах зүйл байвал яг одоо сайхан comment бичээд ороод ирээрэй манайхаан. Гоё comment бичээд асууж тодруулах зүйл юу вэ? Мянган төгрөгийн автомашинтай болох боломжоо атгаж авсан уу? Мянган төгрөгийнхөө сугалаанаас авсан уу? 52 22 14 66 тэг нэг гэсэн данс байгаа. За, 300-ын данс бол өөр зөө манайхаан. Land 300-ын данс өөр, Lexus IX 300-ын данс өөр. Энэ хоёр болвол сүүлийн хэдэн орны бол зөрүүтэй байгаа. Гэхдээ данс эзэмшигчийн нэр бол манай Grand Systems гэж явж байгаа шүү. За, тэгэхээр одоо бүгдэнд боломж байна. Бүгдэд боломж байна. Land 300-тай болъё гэх юм бол 52 22 14 66 23 гэсэн данс руу 30 мянган төгрөг хийн. За, нэг сугалааны үнэ бол Land 300 нэг сугалааны үнэ 30 мянган төгрөг. Хоёр сугалаа авъя гэвэл 60 мянган төгрөгөөр шууд хийчихнэ гэсэн үг. Тэгээ манайхаан одоо сугалаа авахар шууд мессежээр код ирдэггүй юм уу гэдэг нэг асуудал тулгараад байдаг. Манайхаар бол одоо сугалаа шалгах линкийг нь мессежээр явуулдаг. Та тэр линкэн дээр нь дараад сугалаад шалгах цэс рүү ороод утасныхаа дугаарыг бичээд хэдэн сугалаа хэдний өдөр авснаа ингэж харж болно. Тэгэхээр сугалаа шалгах кодны хувьд бол ийм байна. За, тэгээ өнөөдөр бол азтнаа тодруулсан 6 азтнаа тодруулсан. Одоо live дуусаад 6 азтантайгаа холбогдоод 50 50 мянган төгрөгийг бид бүхэн одоо шилжүүлнэ. Ингээд таны одоо урамшууллыг манай хамт олонтой үргэлж гоё ингэж хамт байсанд баярлалаа гээд бид бүхэн ингэж болж байгаа шүү. За, ийм байна да. Манайхан нэр сугалаандаа идэвхтэй оролцъё. Азтан болъё. Азын дуудлага авъя. Like, comment, top pin азтан болъё. Азтан болохын тулд одоо манай дээр орж байгаа идэвхтэй бүх мэдээллийг өөрийнхөө Facebook page хуудсан, Facebook нүүр ном хуудсандаа хуваалцаад эсвэл өөрийнхөө байдаг олон нийтийн групп руу share хийлээд, за найз нөхдөө mention хийгээд манай азтан болоод 50 мянган төгрөгийн урамшуулалтай болох боломжтой. За, яг энэ цаг үед бол бэлэн мөнгө болоод одоо үнэхээр хэн хэнийхээ амьдралд хэрэгтэй штэ, тий. Хоол хүнсээ бэлдэж болно, хүүхдүүдийнхээ дуртай зүйлийг авч өгч болно. За, эсвэл өөртөө гоё өөртөө зориулаад эмэгтэй хүн бол өөртөө гоё одоо нүүрний будаг гоо сайхан үс чинь ингээл хэрэглэгдэхүүн маш ихтэй штэ. Тэгэхээр танд бол одоо үнэхээр хэрэгцээтэй байж чадах юм уу гэдэг үүднээс бид бүхэн энийг бол идэвхжүүлсэн юм аа. Тэгээд 7 хоног болгоны баасан гарагт яг энэ цаг мөчид 6 азтнаа ингэж тодруулж явах болно. Тэгээ мэдээлэл авсанд ингээ баярлалаа. Бид нартай хамт байдаг та бүхэндээ бүгдэнд нь баярлалаа. За, тэгээ өнөөдөр 6 азтан руугаа just 50 50 мянган төгрөгийг шилжүүлчихье. Азтан болсон баяртай мэдээг нь Facebook page хуудасаар story хийж хуваалцсанаа. За, тэгэхээр өнөөдөр хамт байсанд баярлалаа. Сугалааг авахаа битгий мартаарай. Таныг азын тэнгэр үргэлж ивээх болтугай гэж хэлмээр байна. За, баяртай манайхаа..